За махны үйлдвэрүүд маань одоо л бас мах гарах хэрэг зөвшөөрлөний ирж штэ. Тэгэхээр тэр үйлдвэрүүд маань махаа үйлдвэртэн зориу экспортод зориулсан махны их үсэр 100 тэрбум төгрөгийг засгийн газраас хөгжлийн банкнаас гаргах энэ шийдвэр нь гарсан. Одоо их хурлын шийдвэр гарахаар энэ эрх нэгдэд ингээ болно. За дотооддоо мах нийлүүлэгтээ 80 тэрбум. Энээс нь бол 30 орчим тэрбум төгрөг нь бол өмнөх үнэн тогтворжуулахын зээлээс авсан махны үйлдвэрүүдийн авсан зээлийг үргэлжлүүлэх зээлийн үлдэгдлийг үргэлжлүүлэх нэг жилээр хэрэгжүүлэхэд нь зориулж одоо их үсрийг гаргана. А үлдэж байгаа 50 гаруй тэрбум төгрөгөөр нь бол дотооддоо махны нөөц бэлтгэх үйл ажиллагаа явагдана. За махны баруун аймгийн үйлдвэрүүд дээр түүхий мах гарах дээр бол 3 үйлдвэрийн зөвшөөрөл одоо ирж байна. За бус нь бол дулааны